юуны өмнө хичээл гаруй одоо өдөр шөнөгүй цоцолтгүй ажиллаж байгаа нийт багш цагдаа улсын онцгой комиссийн хамт олондоо бол талархал илэрхийлмээр байна. Тэгээ бас нэг хід хідэн хэлэх зүйл болон асуух хүмүүс байна. За нэгдүгээр энэ дэлхийн улс орнууд хүүхдийн вакциныг судалж эхлээд байна. Тэгээ бид нар яалцчгүй одоо энэ ерөнхий боловсролын сургууль, за сургуулийн өмнөх боловсролын байгууллага, дээд сургуулиудыг ажилуулахын тулд мэдээж одоо энэ 5-18 насны хүүхдүүдийг вакцинжуулах шаардлагатай болж таарна яванда. Тийм учраас энэ асуудлыг их сайн нарийн судалтаасаа тэгээд мөн одоо 21 оны төсөвтөө ч гэсэн магадгүй одоо энэ 2-р давлгаа гэж зүйл зарим улс орнууд 3-р давлгаа яваад байна. Ковид одоо мутацид ороод ингээд өөр шин чанартай болоод байна. Тэгэхээр энэ асуудлуудыг маш сайн анхаарч ирэх оныхоо төсөвт тусгах шаардлагатай гэж үзэж байна. За үүний дээр бас халдвар аваад идгэрсэн хүмүүсийг хизээ вакцинжуулах вэ гэдэг асуудлыг сайн судлаасаа гэж хүсэж байна. Миний одоо ганц олж авсан Америкийн нэгдсэн улсын эрдэмтдийн судалгаагаар бол халдвар аваад идгээд 8 сарын дараа энэ хүмүүсийн одоо эсрэг биетэнд байхгүй болж байна. Тэгэхээр 8 сарын дараа вакцинжуулах хэрэгтэй байна гэсэн тийм судалгааны дүн гарсан л та. Тэгээд цаашид энэ бас судлагдах бах эдгээр хүмүүсээ бас төлөвлөх шаардлагатай байна. За орон нутагт одоо хүнд өвчтэй одоо гүрний дутагдал, хавдар зэрэг хүнд өвчтэй байгаа хүмүүсийг бас Pfizer вакцинаар вакцинжуулах шаардлагатай гэж бодож байгаа. Тэгэхээр энэ орон нутагт энэ вакциныг хизээ явуулах вэ гэдэг асуулт байна. За үргэлжлүүлээд энэ одоо боловсролын байгууллагуудаа ер нь урьдчилсан байдлаар хизээ хичээл номын одоо танхимд оруулах вэ? Ийм одоо төлөвлөгөө урьдчилсан одоо нөхцөл байдал байна уу? Одоо энэ гадны улсууд жишээлбэл Финланд. Зөвхөн ондрын хүчин нэмэлт 1 минут. За энэ Финланд улсад бар сава нээхийн оронд төрүүлээ сургуула онгойлгож байгаа юм байна л та. Тэгээд энэ одоо бар сав ресторануудыг бол хамгийн сүүлийн игнэж ч юм ээлжинд оруулах ийм байдлаар дараалал нь явж байна. Тэгэхээр энэ асуудлыг бас та бүхэн маань судалж үзээшээ гэж өгсөж байна л та. Энэ хүүхдүүдийн боловсрол бол үнэхээр одоо хоцрогдоод хэцүүдж байна. Хэдийгээр мэдээж яам багш нар сургуулиуд маань чадах чинээгээр онлайнаар хичээж байгаа ч гэсэн хоцрогдол бол яа харахгүй гарч байгааг та бүхэн мэдж байгаа хаа. Хамгийн сүүлийн асуулт энэ гадаадаас ирэх хүсэлтэд гаргасан хэдэн хүн байгаа вэ? Сүүлийн хугацаанд бид нар маш эрчимтэй гадаадаас ирэхдээ татаж авсан. Одоо бас хүсэлтээ илэрхийлээд байгаа хэд орчим хүн байгаа вэ? Энэ талаар мэдээлэл авмаар байна. За баярлалаа. За сайн байна уу? Ямар сайхан? Улсын хурлын гишүүн шатар сайд. За хүүхдийн вакцины судалгааг хийж байгаа холбогдох байгууллагууд, эрүүл мэндийн салбарынхан, дэлхийн нийтээр хүүхдийн вакциныг одоо турших, бас хэрэглээнд нэвтрүүлэх ажлууд хийгдэж байна. Өнөөдрийн байдлаар Америк нэгдсэн улсын Pfizer вакциныг 12 наснаас дээш насны хүүхдүүдэд хийх зөвшөөрлийг авахаар бас ажиллаж байгаа гэсэн мэдээлүүд байна. За олон улс орны вакцины туршилтууд хийгдэж байгаа. За манай засгийн газар Pfizer вакциныг худалдаж авах гэрээг бас хийсэн. Хэрвээ хүүхдэд хийх зөвшөөрөл за одоо асуудлууд нь тодорхой болох юм бол 6-р сараас эхлээд хүүхэд багчуудаа вакцинжуулах ажлыг бас эхлүүлнэ гэсэн юм төлөвлөгөөтэй байгаа. Тэгэхээр тухайн цаг үеийн бас өнөөдрийн байдлаар яг эцэслэн аль вакциныг ямар одоо бас шатамжлагтайгаар хэрэглэх үү гэдэг нь эцсийн байдлаар тодорхойлогдоогүй байгаа. Тийм учраас одоо бас тодорхой мэдээлэл өгөх боломжгүй. Вакцины дунд тав хүндээ бас мэдээллийг өгч ажиллана. Гадаад улс орноос өнөөдрийн байдлаар буян тухай, за алтан булаг, хэлийн бомбтуудаар агаараар болон одоо хэлийн бусад бомбтуудаар 33,000 гаруй иргэдээ татаж авсан өнгөрсөн жил гаруй хугацаанд. За сард одоо бас 12 нислэг үүлдэгдэж байгаа. Цаашдаа ч гэсэн 90 сар тутам нэг 8-10,000 иргэн их оронтой ирэх хүсэлтэд ирүүлж байгаа. Өнөөдрийн байдлаар бас тэр орчим иргэд
бас өсөлтөө ирүүлсэн байгаа. Түүний дагуу гадаад харилцааны яам иргэний агаарын тээврийнхэн төлөвлөлтөө хийж одоо бас 5 дугаар сарын нислэгийн төлөвлөгөөгөө хэрэгжүүлж ажиллахаар бас асуудлууд нь зохицуулагдж байгаа. За энэ хол цаад Сережийн хол цаад 85. За өндөрм гүшүүний асуултанд хариулъя. За халдвар аваад идэгсэн хүн 6-аас дээш хугацаанд бол энэ тархлын юу нь буурч ийн гэсэн тийм үзүүлэлтүүд судалгаанууд бол гарч ирж байгаа. За энэ дээр бол бидний дахин судалгааны баг гарган манайхан судалгаа хийж байгаа. За мэдээж 6 сарын дараа тархлын хариуур бол юу тархлын тогтцоны үзэн. За ингээ хэрвээ яг энэ 6-аас 8 сарын хугацаанд яадаг бол бидс дахин вакцинжуулалтын ажлыг бол эхлүүлнэ гэсэн тийм төлөвлөгөөтэй судалгааг бол хийгээ явж байгаа. Хамгийн гол нь энэ өвчин маань өөрөө шинээр гарсан вирус судлагдж байна. Бүрэн тайлагдаагүй учраас энэ бидний өдөр тутам манай эрдэмтдийн баг болон мэрэгжлийн байгууллагуудын судалгаа юмд гарсан сүүлийн үеийн судалгаа болон өөрсдийн хийж байгаа судалгаан дээр бол үндэслэж дараа дараагийн төлөвлөлтүүдийг бол хийдгээ. За өнөөдрийн байдлаар Монгол улсад 6853 хүүхэд халдвар авсан байна коронавирусын. За энэ бол нийт өвчлөсөн хүмүүсийн 20%-ийг бол эзэлж байгаа. За өнөөдрийн байдлаар 1125 хүүхэд бол эмчлэгдэж байгаа. За ялангуяа энэ маань хүүхдэд шинж тэмдэггүй, эмнэлзүүн ямар нэгэн шинж тэмдэг байхгүй. За тэгээд хамгийн гол ийм учраас халдвар тарах эрсдэл бас өндөр эрсдэлтэй бүлэгт бас тооцогдож байгаа. За ялангуяа 10-14 насны хүүхэд бол нийт тохиолдлын 31.1%-ийг бол эзэлж хамгийн их хөвчлсөн хүүхдүүд байгаа. За дөрөв шатар сайд хэллээ. Энэ вакцинжуулалтын үг бол одоо хэд хэдэн улсад туршилт явагдаж байна. 12-16, за мөн 12-оос доош насныгээд 6-аас 12-11 насны хүүхдгийг мэдчлэн ингээд насны бүлгээр дараагийн хүүхдийн вакцинжуулалтын